Сайн байна уу ихэнх үзэгчдээ. Манай хууль ба амьдрал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Бид өнөөдөр хөдөлмөрийн аюулгүй байдал ба эрүүл ахуйн тухай хууль ба амьдралын талаар ярилцах болно. Монгол улсын иргэн ажил мэргэжлийн чөлөөтэй сонгох, хөдөлмөрийн аятай нөхцлөөр хангуулах, цалин хөлс авах, амрах, хувийн аж ахуй эрхлэх хэрэгтэй. Хэнийг ч хууль босаар албадан хөдөлмөрлүүлж болохгүй. Үндсэн хуулийн 16 дугаар зүйлээс. Хүн хөдөлмөрлөж байж амьдрна. Энэ бол энгийн үнэн. А хөдөлмөрлөх явцдаа эрүүл аюулгүй орчинд амьдрах, ажиллах эрхээр бол хангагдсан байдаг. Харамсалтай нь хүмүүсийн өдөр тутмын үйл ажиллагаанд хариуцлагагүй хайн ганцныхаа улмаас гэмтэл гарах дээр нь одоо цаашлбал эрдэнэ хүний амьнаас хохирох явдал гарсаар байна. Өнөөдөр манай нийгэм байн байлдаангүй, хаяа байгалийн гамшиг бол тохиолддог. Гэтэл энээс илүү гамшиг одоо бидэнд нүүрлээд байгаа. Энэ бол автиос бол архитын сохт төрлийн улмаас гэмтэр гүйлдэж, булан одоо амьнасаа алдах. Түүнчлэн хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны журам зөрчигдсөнөөс үлэмж хооны хүн ам эрсд хэмүү бие махбодоороо хохирч, насан турштай эремдэг зэремдэг болж байгаа жишээ бидэнд иргэдний иргэн тойронд байсаар байгаа юм. Ийм ч учраас төрөөс энэ хөдөлмөр хамгааллын журмыг зэгцтэй болгох, урьдчилан сэргийлэх, мөн одоо хариуцлага хүлээлэх чиглэлээр тодорхой хууль тогтоомжуудыг батлан гаргасан байдаг. Энэ тухай бид өнөөдөр та бүхэнтэй дэлгэрэнгүй ярилцах болно. Хүний эрхийн түгээмэл тунхаглалын 23 дугаар зүйлд хүн бүр хөдөлмөрлөх, ажил мэргэжлийн чөлөөтэй сонгох, хөдөлмөрийн шударга, аятай нөхцлөөр хангуулах, ажилгүйдлээс хамгаалуулах хэрэгтэй хэмээн заасан байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал ба эрүүл ахуйн тухай хууль 2008 онд батлагдсан гарсан. Мөн хөдөлмөрийн хууль, бусад хууль тогтоомж гэсэн үйлчилж байгаа гэдгийг та бүхэн сайн мэднэ. За, Монгол улсын хөдөлмөрийн хуулинд бол хөдөлмөрийн гэрээний үндсэн дээр хөдөлмөрийн харилцаанд оролцогч ажилтан, ажил олгогчийн нийтлэг ирэх үүрэг, хөдөлмөрийн нөхцөл, удирдлага хяналт болон хууль тогтоомж зөрчил хүлээлгэх хариуцлагыг тодорхойлж, талуудын харилцан эрх тэгш байдлыг хангахад орших тухай заасан. Тэгвэл хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн зорилт бол хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн талаарх төрийн бодлого үндсэн зарчмыг тодорхойлж, төрийн байгууллагын удирдлага хяналтын тогтолцоо ажлын байранд тавигдах хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн шаардлага стандартыг хангах, ажилтан хөдөлмөрлөгч иргэнийг эрүүл аюулгүй орчинд ажиллах нөхцөлийг бүрдүүлэхтэй холбогдсон харилцааг зохицуулахад оршино гэж ингэж зааж байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн хууль хөдөлмөрийн хуулиа улам тодруулж, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хууль бол батлагдсан гарсан болох нь үүнээс харагдаж байна. За, энэ хуулийн үйлчлэх ямар хүрээ байх вэ гэвэл хөдөлмөрийн тухай хуулийн 3.1, 3.2 заасан ажил олгогч ажилтан хоёрын одоо харилцаанд гарна. Хөдөлмөрийн тухай хуулийн 3.1 ажил олгогч гэж хөдөлмөрийн гэрээний үндсэн дээр ажилтан авч ажилуулж байгаа этгээдийг. 3.2 ажилтан гэж ажил олгогчтой хөдөлмөрийн гэрээ байгуулан ажиллаж байгаа иргэний хэлнэ. Иргэд хоорондын гэрээгээр ажиллагчид мөн хамаарч байна. Хуваарь хөдөлмөр эрхлэгч иргэн хамаарч байна. За, хугацаат ба гэрээ цэргийн жинхэнэ албан хаагч дайчилгааны сургууль цугларалтанд оролцож байгаа цэргийн үүрэгтэн мөн энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хуулийн үйлчлэх хүрээнд хамаарагдана. Хоршоо нөхөрлийн гишүүд хамаарагдана. Аж ахуйн нэгж байгууллагт үйлдвэрлэлийн дадлага хийж байгаа ихтэй сургууль, коллеж, мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийн суралцагч, цэргийн сургуулийн сонсогч бас хамаарч байна. За, Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа гадаадын аж ахуйн нэгж байгууллагт ажилладаг Монгол улсын иргэн, гадаадын болон харьяалалгүй иргэд мөн хамаарч байна. Хамтран ажиллах, ажил гүйцэтгэх гэрээний үндсэн дээр болон бусад хэлбэрээр ажил хөдөлмөр эрхэлж буй Монгол улсын иргэн, гадаадын иргэн, харьяалалгүй иргэн хамаарч байна. Ял эдлж байгаа хоригдл хамаарч байна. Ингээд үзэхээр бол одоо энэ хуулийн
үйлчилж хүрээнд хамрагдахгүй иргэн гэж бол алга байна гэж ингэж одоо ойлгож байна. За ажлын байр гэж одоо юу хэлэх вэ гэдгийг товчхон хэлье. Иргэн ажилтны гүйцэтгэх ажил үүрэгтэйг холбоотойгоор хүрэлцэн очих ёстой ажил олгогчийн шууд ба шууд бус хяналтын дор байх бүх байрыг гэж. Тэгэхээр төв офисосоо өөр газар бол хамаагүй гэж үзэхгүй нь шүү дээ. Тэгэхээр бол энэ бол хэдин ч объект байна. Тэр болгонд хөдөө, гадаа, хот, суурин, хаан л бол хаан, газрын дээр ба дор бүх одоо энэ иргэн ажилтны гүйцэтгэх ажил үүрэгтэйгээ холбоотойгоор хүрэлцэн очих ёстой тэр бүх газрууд бол ажлын байранд хамаарч байна гэж ойлгож байна. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ах вэ гэж юу юм бэ? Хөдөлмөрлөх явцад хүний ажиллах чадвар, эрүүл мэндийг хэвээр хадгалах, эрүүл аюулгүй нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн нийгэм эдийн засаг, зохион байгуулалт, техник, технологи, ариун цэвэр эрүүл ахын арга хэмжээ авах, эмчлэг, соёлох, нөхөн сэргээх, эрсдлээ хамгаалах үйл ажиллагааг нийтд нь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахын үйл ажиллагаа гэж ингэж ойлгодог. За тэгвэл хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг нь хөдөлмөрлөх явцад хүний эрүүл мэнд, хөдөлмөрлөх чадварт үйлдвэрлэлийн аюултай хортой хүчин зүйлийн нөлөөллийн түвшин эрүүл ахын зөвшөөрөгдсөн хэмжээнээс хэтрээгүй байхыг бол хөдөлмөрийн аюулгүй байдал гэж хэлж байна. Энэ аюулгүй байдал гэдэг үгийг тай нэмчих юм бол хөдөлмөрийн аюултай байдал болж байна. Тэгэхээр аюулгүй байхын тулд тодорхой стандарт нөхцөл тэр хэр хэмжээ энд байх ёстой байх нь. Халуун гэхэд ямар хэмжээ, хортой нөхцөл гэхэд ямар хэмжээ, ердийн одоо нөхцөлд ямар хэмжээ. Мэдээж хэрэг иргэдээ ажилуулхад бол ердийн нөхцөл одоо байх ёстой гэдгийг бол одоо харуулж байна. За хөдөлмөрийн эрүүл ах вэ гэдэг бол хөдөлмөрлөх явцад хийм физик, биологийн хүчин зүйлээс шалтгаалan хүний бие махбод мэдрэл сэтгүүд өөрчлөлт орж өвчлөх хөдөлмөрийн чадвараа төр болдон бүрэн алдхаас урьдчилан сэргийлж гэсэн үйл ажиллагааг бол хөдөлмөрийн эрүүл ах вэ гэж одоо нэрлэх нэ гэж. Дуу шуугаанаас ахуулаад тэгэл хийм физик, биологийн хүчин зүйлс засвар гэдэгт бодис маш олон төрлийн одоо зүйлүүд энд орох нь. За хөдөлмөрийн нөхцөл гэдэг ерөнхий хугацаахан байдаг. Хөдөлмөрлөх явцад ажилтны ажиллах чадвар, эрүүл мэндэд дагансан буюу хамсан байдлаар нөлөөлөх ажлын байрны болон үйлдвэрлэлийн орчны хүчин зүйлийг хөдөлмөрийн нөхцөлөө гэж. Халуун хүйтэн халуун нөхцөлд ажиллахад яаж одоо тэр хөдөлмөрийн нөхцөлийг хөнгөвчлөх үү? Хүйтэн нөхцөлд ажиллахад яаж одоо хөнгөвчлөх үү гэдэг асуудал бол энд ороод ирнэ. Хөдөлмөрийн аюулгүй нөхцөл гэдэг бол ажилтны нөлөөлөх үйлдвэрлэлийн хортой ба аюултай хүчин зүйлийн нөлөөллийн түвшин хөдөлмөрийн аюулгүй байдлын тогтоосон хэм хэмжээнээс хэтрээгүй байхыг бол одоо ойлгодог. Үйлдвэрлэлийн хортой хүчин зүйл гэж одоо юу хэлээд байна вэ гэж. Хүний эрүүл мэндэд нөлөөлж өвчлүүлэх сэтгүүд өөрчлөлт оруулах хөдөлмөрлөх чадварыг бууруулах, мэрэгжлийн өвчнтэй болгох, хор уршиг мөхий, үйлдвэрлэлийн хүчин зүйлийг бол үйлдвэрлэлийн хортой хүчин зүйл. Энийг одоо үе төмөн жишээг одоо бид нэрлэж болно. За үйлдвэрлэлийн аюултай хүчин зүйл гэдэг бол ажлын ээлжийн хугацаанд хурц хордлого, үйлдвэрлэлийн осолд хүргэх, хүний эрүүл мэндийн амь нарсанд аюул учруулах хүчин зүйлийг бол үйлдвэрлэлийн аюултай хүчин зүйл гэж нэрлэв. Өндөр барилга барьж хагаад тэм хамгаалтын шат аврах хамгаалах хэрэгсэлгүйгээр л одоо хүний одоо гаргана гэдэг бол одоо үйлдвэрлэлийн аюултай хүчин зүйл л байна гэж ойлгож байна. Үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн аюулгүй байдал, зураг төсөл, техникийн баримт бичих заасан нөхцөлийн дагуу тоног төхөөрөмжийг ажилуулхад хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны шаардлагыг хангасан байгаа гэж миний төрүүний ярьд. Энэ чинь нурангад ямарч хамгаалтгүй уурхайд ороод л одоо цоонгонд ороод даруулал одоо амьнасаа алдна гэдэг чинь бол одоо энэ үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн аюулгүй байдал үйлдвэрлэлийн аюултай хүчин зүйл одоо болж шít. За ажлын байрандах эрсдэл гэж иргэнийг үйлдвэрлэлийн осол, хурц хордлого, мэрэгжлийн шалтгааллах өвчнөд хүргэж болзошгүй ажлын байрны нөхцөлийг бол одоо хэлж яана. Энэ бүхэн бол хоорондоо ялгаатай болоод бас хоорондоо уялдаа холбоотой ийм ойлголтууд байна. За үйлдвэрлэлийн осол гэж тэгвэл юу хэлэх вэ гэж энийг давчхан авч үзье. Даатгуулагч хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцад үйлдвэрлэлийн хүчин зүйлийн үйлчлэл өртөж миний төрөвчийн ярьсан эрүүл мэндээр хохирох амь насаа алдахыг бол үйлдвэрлэлийн осол гэж нэрлэж байна. За даатгуулагч хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцдаа богино хугацаанд цацар гэдэг буюу химийн бодисын нөлөөгөөр хордохыг хурц хордлого. Хурц хордлогыг үйлдвэрлэлийн осолтой адилхан үздэг байх нэ хуулиар.
Хөдөлмөрлөх явцад үүссэн үйлдвэрлэлийн сөрөг хүчин зүйлийн нөлөөс шалтгаалсан өвчнийг мэрэгчлээс шалтгаалсан өвчин гэв. Үйлдвэрлэлийн ослын даатгалд нийгмийн даатгалын шимтгэлийг зөвхөн ажил олгогчоос 1-3% хувиар бол төлдөг. Төрүүчийн бодоо бас манай хөдөлмөрийн хууль тогтоомж хөдөлмөр хамгаалалттай холбоотой нэвтрүүлгээр энийг бас зах зохын бол ярьсан байгаа. Хуулинд бол нэлээд одоо бас туслаа орж хэрэгжиж байгаа зүйл бол одоо даатгалын асуудлууд байгаа. За одоо үйлдвэр ослыг судлан бүрдэх асуудал байгаа. Ер нь бол бид бол процесс болоод өнгөрсөн үйл явц болоод өнгөрсөн хойно авах арга хэмжээ энэ талаар бол нэлээд сайн тусгаж өгсөн. Бүр тэр байдгаа үйлдвэр ослын мэдээлэл шалтгаалах өвчин одоо нөхөн төлбөрийн тухай хууль гээд даатгалын тухай хууль гээд энэ хуулийн дээр бол нэлээд сайн тодорхой заагаад өгсөн. Даатгалын арга хэмжээ гэдэг бол процесс үйл явдал өнгөрсний дараа за тэр санхүүгийн чадварыг л бий болгож байгаа. Зүгээр амнаас эрсдэх юм бол нөхөн төлбөр өгч байгаа. Энэ хөдөлмөрийн хуулиар зөвхүүлж байгаа. 36 сарын цалинтай амжилт хэмжээний нөхөө олгор болгож байгаа. За энэ бол яг л даатгалын системэл яваад байгаа. Монголд бол за мөн одоо тэжээгчийн алдсан юм бол тэтгэр өгч байгаа. Тахир татуу болох юм бол тахир татуутай болсны тэтгэмж тэтгэр өгөөд авчиж байгаа. За ингээд хөдөлмөрийн чадвар төр алдах юм бол хөдөлмөрийн чадвар бол төр алдсны бас тэтгэмжийн нөгөө тэтгэрийн нөгөөд авчиж байгаа. Ингээд тэтгэр тэтгэмжүүл өгөөд яваад чинь энэ бол санхүүгийн чадварыг л биелүүлж байгаа. Яруусо. Тэрнээс яг энэ хуулийг хэрэгжүүлэх би нэг хэсэг нь хэрэгжээд байна гэдэг үл энийг хэлээд шүү дээ. Өнгөрсөн хойно авч байгаа арга хэмжээнүүд бол хэрэгжээд яваад байдаг. А тэгвэл бид одоо энэ ослгүй хүний амнаас эсдэггүй яаж ажиллах энэ хуулийг яаж хэрэгжүүлэх юм бэ гэвэл хуулинд байгаа тэр урьдчилан сэргийлэх гэдэг юм л хэрэгжүүлэх хэрэгтэй болж байна. Тэгээ урьдчилан сэргийлэх юм дээр бид бол одоо бидний яг өнөөдөр хийх ёстой зүйл бол сургалт. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн стандартад үйлдвэрлэлийн барилга байгууламжид тавих шаардлага, үйлдвэрлэлийн барилга байгууламжийг хамтран эзэмших ашиглахад тавих шаардлага, машин механизм тоног төхөөрөмжөд тавигдах шаардлага, өргөх зөөх, тээвэрлэх механизм тавих шаардлага, мөн даралтд сав, шугам хоолой тавигдах шаардлага, химийн хорт ба аюултай бодис, дэсрэж дэлбэрэх бодис, дэслэгээний хэрэгсэл, засраг, биологийн идэвх бодистой харьцахад тавих шаардлага, галын аюулгүй байдал тавигдах шаардлага, эрүүл мэндийн үзлэг, ажилтны ажлын тусгай хувц хамгаалах хэрэгслэр хангах шаардлага мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн нөхцөл тавигдах шаардлага хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн болон мэргэжлийн сургалтууд багтдаг байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлага стандарт гэж одоо тогтсон стандарт байх нь шүү дээ. Энтэй холбогдсон маш нарийн журмнууд байх нь. Энэ болгоныг ажил олгогч төр ажил хийж байгаа хүнч төр аль аль нь одоо мэддэг байх шаардлага. Тэрийг сахин биелүүлдэг байх шаардлага. Үйлдвэрлэлийн барилга байгууламж тавих шаардлага чинь нураа дараад алчихгүй байхаас ахуулаад одоо шаардлагууд гарч ирж байна. За үйлдвэрлэлийн барилга байгууламжийг хамтран эзэмших ашиглах тавихад хэд хамтран эзэмших байв ямар одоо шаардлага барих юм бэ? Машин механизм тоног төхөөрөмж тавих шаардлага бол одоо бүрэн бус техникээс болоод бүрэн бус одоо зүйлээс болж л одоо осол аваар асарх гарч. За өргөх зөөх тээвэрлэх механизм тавих шаардлага энтэй холбоотой осол гэм одоо зөндөө их гарч байна. Даралтд сам шугам хоолой тавигдах шаардлага мөн ялгаагүй. За энэ дэсэр дэлбэрэх бодистой холбоотой одоо асуудлууд бол маш их гардаг. За галын аюулгүй байдал тавих шаардлага бол одоо үнэхээр байна. Одоо бид галын аюулгүй байдлын тухай хуулийг бас улам босронгуй болгоод дахиад одоо энийг задарч одоо галын аюулгүй байдлын хууль гарах гэж байна. Тэгэхээр энэ тавих шаардлага бол одоо ерөөсөө гал гарлаа гэхэд нэг хэсэг нь одоо гарч чадахгүй байж байгаа л гал тосолдчих. За хоёрдугаарт бол гал гарах одоо нөхцөл бүрдчихсэн байдаг. Хайхрамжгүй үйл ажиллагаатай холбоотой байдаг энэ мэтлэнгээ. Ингээд одоо олон одоо асуудал. Ажилтны ажлын тусгай хувцс хамгаалах хэрэгслэр хангаагүй явдал. Уул уурхай үйлдвэрлэл, барилгын үйлдвэрлэл, ер нь гол гол үйлдвэрлэлүүдээр энэ ажлын тусгай хувцс хамгаалах хэрэгслийн асуудал бол онцгой чухал одоо байгаа нь бол ойлгомжтой. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн талаар ажил олгогч ямар одоо үүрэгтэй юм бэ гэдгийг одоо ярий. Үйлдвэрлэлийн явцад бий болсон хийм физик биологийн хүчин зүйл нь ажлын байрны хөдөлмөрийн эрүүл ахуй байгаль орчин сөрөг нөлөөд үзүүлэхгүй байх нөхцөлийг бүрдүүлэх техник зохион байгуулалтын арга хэмжээ авах. Техникийн болон зохион байгуулалтын арга хэмжээ авах гэж байна. Үйлдвэрлэлийн үйл ажиллагааны явцад хүний амьнаас эрүүл мэндэд сөрөг аюултай нөхцөл байдал бий болсон тохиолдолд уг үйл ажиллагааг яаралтай зогсоож аюултай нөхцөл байдлыг шуурхай арилгах ийм одоо боломж нөхцөлийг бүрдүүлсэн байна.
хөдөлмөр эрхлэлтийн явцад гарч болшгүй осол бэртэл гэмчил өвчлөс ажилтныг хамгаалах хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуй менежментийг нэвтрүүлсэн байна. Ажлын байранд учирж болох аюул ослыг арилгах, хяналт тавих зорилгоор эрсдлийн үнэлгээ заавал хийлгэж байна. Ажлын байрны хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийлгэх гэхэд нийт хууль заасан 16 төрлийн одоо үүрэг байдаг. За ажил олгогч нь дараах хэрэгтэй хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал хариуцсан зөвлөл байгуулж ажилтныг ажил томилох ажиллаж чөлөөлөх. Бүр одоо хөдөлмөр хамгааллын ажилтнтай зөвлөлтэй байх ёстой. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээ түүний төсөв зардлыг баталж хэрэгжүүл. Заавал одоо том барилга байгууламжууд барьж байгаа ч юм уу жижигч байлаа гэсэн хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн тийм зүйл нь төсөв зүртгэнд нь тодорхой хуваар сууж өгдөг. 1% гэдэг юм уу. Бүр одоо энэ бол хуулийн нарийн заалттай байна. Тэрэндээ хүргэж одоо төсвөө зарцуулдгүй химних гэж яваад тэгээ одоо эрдэнд хүний аймнаас гохрох одоо хүн бертиж гимтэх энэ аюул осол бол одоо гарсаар байгаа. Санхүүжилтийн асуудлын талаар хуульд бол за төсвийн байгууллагууд бол 0.3-аас доошгүй хувийг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх арга хэмжээнд зарцуулна. За аж ахуй нэгж байгууллагууд 1-ээс доошгүй хувийг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн урьдчилан сэргийлэх арга хэмжээнд зарцуулна гэсэн юм заалттай. За энэний дагуу бас холбогдох яам газрууд бол одоо журмаар бол зохицуулж байгаа. Тухайлхан бол барилгын яам, барилга хот байгуулалтын яам, барилга норм ба дүрмээр. За одоо жишээ нь хөдөлмөрийн аюулгүй байдал урьдчилан сэргийлэх арга хэмжээнд зарцуулах одоо тэр мөнгөний нь бол төлөвлөлт гаргачихж байгаа. Гэтэл амдирал дээр одоо эсвэл үед яаж өгөх гэхээр бол энэ төсөлсөн мөнгийг төсөвт тусгацсан мөнгийг зарцуулахгүй байгаас болоод тэгээд урьдчилан сэргийлэх арга хэмжээг одоо зохион байгуулагаас болоод үйлдвэрийн осл нэмэгдэх, үйлдвэрийн осл гарах, үйлдвэрийн осл одоо бас зогсохгүй байх ийм юм байгаа. Нэгдүгээрт энэ бол одоо бас энэ санхүүжилттэй холбоотой асуудал. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн дүрм журмыг зөрчсөн ажилтнд энэ хууль болон хөдөлмөрийн тухай хууль байгуулгын дотоод журм заасан хариуцлага хүлээх ийм эрх үүтэй. За хөдөлмөрийн аюултай нөхцлөөр хангуулах иргэн ажилтны эрх үүрэг ямар байх вэ гэдгийг одоо бас хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлага хангасан ажлын байранд ажиллах. Тэгээ шаардлага тавих ёстой. Үйлдвэрлэлийн осол мэрэгжлийн шалтгаас өвчний даатгалд хамрагдах ёстой. Ажлын байрны нөхцөл эрүүл мэндэд учирж болох эрсдэл, түүнчлэн үйлдвэрлэлийн аюултай хортой хүчин зүйлийн талаар бодит мэдээлэл авах хэрэгтэй. Ажил үүргээ биелүүлэх явцад хөдөлмөрийн аюулгүй байдлын журам зөрчигдсэн болон амьнаас эрүүл мэндэд сөрөг аюултай нөхцөл бий болсон тохиолдолд ажлаа зогсоож энэ талаар ажил олгогч нь мэдэгдэх үүрэгтэй. Энэ одоо үүргээ би эрхээ хэрэгжүүлэхгүй. Одоо энэ бидний ажиллаж байгаа энэ байгууллагч нь тэр үйлдвэрлэлийн ослоос даатах даатгалд биднийг хамруулж яах үгүй юу гэдгийг одоо шалгаж одоо шаардлага тавьж явах хэрэгтэй. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал хилцэхэд болон төлөөлөгчөөр дамжуулан оролцох хэрэгтэй. За үүргийн одоо үүрэг одоо бас хамгийн чухал. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлага стандарт дүрм технологийн горьмыг чанд мөрдөх ёстой. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сургалтанд хамрагдсан байх. Хууль тусгайлан заасан бол шалгалт өгсөн аюулгүй ажиллагааны заавуучлал авсан байх. Гүн ер нь тэгэл ажил хийж ивэл 1 өдөр юм уу 7 хоног юм уу 10 хоног юм уу хөдөлмөрийн хугацаатай ба хугацаагүйгээр ажил гүйцэтгэх гээд үгүй нэг л орсол болоо гэж. Хамгийн гол нь тэнд ямар ажил хийх гэж байгаа, ямар нөхцөлд ажиллах гэж байгаа. Өөрт чинь, өөрийн чинь бие махбод амь насанд сөрөг нөлөөтэй юм уу, нөлөөгүй юм уу гэдгээ сайн мэдж одоо заавуурчлага заавал одоо авах асуудал бол одоо үүрэг болон тавигддаг юм а гэдгийг одоо ойлгох хэрэгтэй. Хөдөлмөрийн аюулгүй байдал нэг хангуулах ажлыг хийхэд өнөөдөр бидний зөвс бүх талаас хамтарч ажиллах хэрэгтэй юм аа. Төрийн захааны байгууллага аж ахуй нэгж байгууллагууд эргэд өөртөө ажил хийж байгаа хүмүүс маань өөртөө ч гэсэн энийг ухамсарлаж хийж энэ юм маань өөрөө эцсийн үндэндээ бол энэ осол аваараас урсан сэргийлдэгдэж а дээр нь тэр ослоо гарахгүй байх юм боломж өгдөөх ёстой л доо. Тэгэхээр энийг ингээд хараад үзээд ингээд хаад бол нэгдүгээр ерөнхийдөө бол энэ ослоодыг зөвөр судлаад харахад энэ технологийн процессыг зөрчснөөс болоод гарчаа ослоод тэр нүгс үг юм байх юм уу тодорхой хэмжээгээр хийгдэх ёстой процессуудыг хийж явахдаа энэ нь одоо яг 4-5 даваа хийхгүйгээр гарч байгаа ослууд бол бас байгаа даа. А хоёрдугаарт яг энэ ослыг өөр хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа боёо тухайн иргэн бол өөр санамсаргүй байдлаасаа тэрийг мэдж байгаа мөртлөө санамсаргүйгээс гарч байгаа ослууд бас маш их байгаа даа.
энэ үгс үгэмэй хэм бол нөдөр танар маан нөөстөө мэджа гад шилгэм бол дээр өндөрөөс унах асуудлууд бол одоо энэ осол дээр бол маш өндөрхөө гэжлээд байгаа. Энэ маань үгс үгэмэй хэм бол тухайн хүн маань өөрөө мэдж байгаа боловч хамгаалах хэрэгслээ бүрэн дүүрэн хэрэглэхгүйгээр тэр юмудад анзаарахгүй байж байгаа энэ осолд орох юм бас харагдаад байгаа. А 3 дугаарт үнэхээр энэ ажил олгогчнор маань өөртөө энэ ажиллагчтай бол яг шаардлагатай хамгаалах хэрэгсэл танаа төхөөрөмжөөр бас хангахгүйгээс болоод энэ дээр зарцуулах хэрэгтэй юм зарцуулахгүйс болоод гарч байгаа ийм осолд бол харагдаад байгаа маа. Тэгэхээр нэгдүгээрт ер нь бол энэ ажил олгогчд маань өөртөө хамгийн түрүүнд энэ ажил олгож байгаа хүмүүстэй хамгаалах хэрэгсэл дээр нь хамгийн гол нь сургалт энэ бүгднийг сайн хийгээд тэгээд ажлын байрны заагчлалыг нь бол тодорхой хэмжээнд өгөөд ингэ хийжээвэл энэ маань бол нэгдүгээрт нэлээд үр дүн төрөх ёстой. За хоёрдугаарт ажлагчид маань өөрсдөө тодорхой хэмжээний мэрэгжлийн талаас нэлээд сайн боловсрч энэ юмдыг хийхдээ өөрөө сэтгэл гаргах ёстой юм байна. Би өнөөдөр энэ ажлыг хийхдээ хамгийн гол нь ийм ингэж хийхгүй бол энэ маань ийм асуудал бас эрс гарах магадлалтай юм шүү гэдгийг бол сайн мэдж явах ёстой юм гэж хараад байна. А тэгээд ер нь бол гол нь өнөөдөр жишээлх юм бол бид нэг жишээлх юм бол ажил олгогчноч байдаг юм уу? Ажиллаж байгаа хүмүүсээс шиг болд юм уу? Эсвэл мэрэгжлийн албаны байгууллагач гэдэг юм уу? Энэс үгээс бас төрийн бас байгууллагач байдаг юм уу? Яг энэ хуулиндаа заасан энэ сургалтуудыг бол бас нэлээд сайн зохион байгуулж энэ ажлыг бол хийх юм бол бид нөөдөр нэлээд өндөрөх байх гэж бодож байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн энэ сургалтын дээр бас тодорхой анхаармаар байгаа юм. Ялангуяа энэ барилгын салбарт орж ирж байгаа энэ туслах ажилтан энэ хүмүүс төр голчлон ослоовар нэлээд гарч байгаа. Энэ нь яагаад гарч байгаа гэхээр хөдөө мал дээр байсан хүмүүс амьдрахын эрхээр мөнгө олохын эрхээр энэ барилгын салбарт ихээхэн төрж орж ирсэн. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх сургалтыг арай өөр өнцгөөс харж бас сургалтыг зохион байгуулмаар байгаа юм. Яаж зохион байгуулах вэ гэхээр хүний унган хүмүүжил дотор сэтгэл зүрхэнд нь хадаагдсан тийм зүйл дээр тулгуурлаж сургалтыг явуулах нь арай бас оновчтой юм уу гэж санагддیں۔ Жишээлбэл ардын зүрдцэн үгнүүд бол дотор хөдөлмөрийн аюулгүй ажиллагаатай холбогдсон бүхэл бүтэн нэг бүлэг судлаад үзэхээр бүлэг байгаа юм. Тэгвэл сургалтыг зохион байгуулбал яг энэ үндсэн тэр мэддэг ухтхуун дээр нь тулгуурлаж энэ сургалтыг явуулбал бас үрдэнтэй юм а гэж бас харагдат. Хөдөлмөрлөх үүргээ биелүүлэх явцад амь нас эрүүл мэнд сөрөг нөлөөлөх нөхцөл бий болсон тохиолдолд аюулгүй байдлын дүрм журм заасны дагуу шуурх арга хэмжээ авах, эрүүл мэндийн хамгаалах, эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд орох, ажлын тусгай хувцс хамгаалах хэрэгсэл зориултын дагуу заавал хэрэгжилж байх, ажил үүргээ осол эмгэглэлгүй гүйцэтгэх арга барил, мэрэгжлийн ур чадвар эзэмших, осол гэмтэл хурц хордлогоос сэргийлэх, болшгүй аюул ослын үед анхны тусламж үзүүлэх чадвар эзэмссэн байх, өөрийгөө болон бусдыг аюул эрсдэлд учруулахгүй байх. Энэ бол одоо их чухал. Өөрийгөө эрсдүүлэхгүй дээр нь бусдыг эрсдэлд оруулахгүй байх. Бодлол одоо тэр ажил хөдлөмөр эрхэлж байгаа иргэн ажилтан одоо энэ дээр онцгой анхаарах шаардлагатай байна. Ажил олгогчийн зүгээс хууль тогтоомжийн хүрээнд нийцүүлэн тавьсан хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн шаардлагыг биелүүлж ажиллах ёстой. Тэгэхээр хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа хүн хуваарь аж ахуй эрхэлж байгаа хүн орлол гэж байна. Энд чи одоо ямар ч баталгаагүй цоонгонд ороод одоо нүүр сухаж байгаа алт тухлаа гэж тэгэл дарагдаад өгч. Тэгээ өөр хүүхдээ авчиад алччих шүү дээ. Хамт ахトゥ найз нөхдийг ийш орё гэж угаад ингээд орвол. Энд чи өөрийгөө болоод бусдыг сүйдлж байгаа хэрэг гэдгийг л одоо ойлгох хэрэгтэй. Ослын шалтгаан хүчин зүйлийг ингээд судлаад шинжилгээ хийгээд ирэхдээр бол ерөөсөө хүний хүчин зүйлээс шалтгаалсан буюу ажилчтаас шалтгаалсан осл гэдэг. Ажилчнаас шалтгаалсан. Шууд ажилчнаас шалтгаалсан осл бол одоо 88% нэцэлж байгаа. А мөн техниктэй өргөх зөөх тэрэг техник бусад техниктэй холбоотой ослол 10% нэцэлж байгаа. А тэгээд 2% нь бол байгалийн давагч хүчин зүйлийн нөлөөлөс болж байгаа. Тэгэхээр бид юу руу анхаарч ажиллах ёстой вэ гэхээр бид үнэсвэл тэр 88% нь ослоороод байгаа тэр хүн рүүгээ ажилчин руугаа л анхаарах ёстой байхгүй юу? Тэгээд ажилчдыг тэгвэл яаж ингэж аюулгүй ажилддаг 10 байдал сургалт гэвэл бид одоо энэ хуулийн дээрээс заагаад өгсөн тэр сургалтуудыг л хэвчээ. Тэгэхээр сургалт зохион байгуулах журам гээд засгийн газар баталдаг. Тэр журам дотор яг хэлээд өгсөн байгаа байхгүй юу? Ажилчтай эхлээд ажилд оруулахын тулд мэдлэгтэй болго.
тэгээд юутай бол гур чадвартай болох, тэгээд зан үйл төлөвшүүл, тэгээд шалгалт тав, шалгалт нь тэнцсэн хүнд зааварчлал өгөөд ажиллаулаа гэж над хуулийн дээр заасан байна. Энэ ашиг хэрэгжихгүй байгаа учраас ослол буурахгүй байгаа, ослол зогсохгүй байгаа. Хэрвээ ослыг бууруулъя, ослыг тэглэе гэвэл бид урьдчилан сэргийлэх арга хэмжээ эрэгэл тэр зарцуулах ёстой, мөнгөний зарцуулах ёстой, тэр ажилчдаа дадлагжуулах сурах ажил авал хийх ёстой. Энэ дээр аж ахуй нэгж байгууллага, удирдлагууд, компани захирлууд, институт, төрийн байгууллага бүгдээрээ бүх шатнад л энэ хуулиараа бол үүргийг хариуцуулаад өгсөн шүү дээ. Эрхийн нөхцөл учраас бүгдээрээ л хамтарч ажиллахгүй бол ер нь аюулгүй ажиллагаа хангана гэдэг бол бүх хүмүүсээ л оролцоо шаарддаг. Жишээ нь байрлаг дээр 300 ажилчин байгаа бол тэр 300 ажилчин л өөр өөрсдөө төлөө хажууд ажиллаж байгаа түүнийг төлөөл анхаарч ажиллахгүй бол тэрнийг хавдарж байгаа нэг инж дээр бол бүх аюулгүй ажиллагааг бол хангах нөхцөл байхгүй. Ийм учраас бүх хүн удирдлагууд их үүрэгтэй. За тэгээд ажилчид их үүрэгтэй. Төрийн байгууллагууд ч гэсэн үүрэгтэй. Ингээ бүгдээрээ л хариуцсан хариуцсан ажлынхаа чиглэлийн дагуу өрчсөн цэргийлэх арга хэмжээ эрэгэл энэ бодлого за бүх одоо тэр төсөв хөрөнгө энийг маа чиглүүлж чадах юм бол бид ословаргүй ажиллах болцоо нөхцөл бүрдэх юм аа. Дээр нь одоо хариуцлагын маш нарийн тогтолцоо байдаг. Энд бол одоо хяналт тавьж байгаа мэрэгжлийн хяналтын байгууллагууд, салбарын яамд, орон нутгийн засаг захиргаа, тэрний одоо хяналтын байгууллагууд энэ бүхэн одоо энэ асуулыг хариуцдаг. Дээр нь эрүүгийн хуулийн 183 дугаар зүйлд аюулгүй ажиллагааны журам зөрчих гэмт хэрэг гэдэг одоо том бие даасан гэмт хэрэг байна. Өнөөдөр ноцтой гэмт хэрэг гардаг. Тэгээд нэг хөдөлмөр хамгааллын асуулт эргэснэг ажилчдын шийтгэхэд нүгүү хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг тэдээс тэл дахин одоо торгууллаа гэдэг өнгөрөх ш. Тэгэхээр одоогийн боловсруулж байгаа эрүүгийн хуульч төр энэ аюулгүй ажиллагааны журам зөрчих гэмт хэрэг гэдгийг бол өшөө нарийн аюулгүй ажиллагааны журам зөрчих энэ гэмт хэрэг түн одоо оноох ял шийтгэл хамрах субъект энэ бүхнийг бол тодруулах одоо шаардлага бол байгаа. Тэгээд яг хариуцлага хүлээгээд явах нэг хэрэг. Дахин давтан гэмт хэрэг гараад Эрдэнэ хүний амнаас эрсдээд бие махбод одоо гэмтээд гохроод дахир дотуу болоод үлдэнэ гэдэг бол хамгийн харамсалтай хэрэг. Энэ бол ажил олгогч юм чуруутай үйл ажиллагаа байна. Дээр нь хяналт шалгалтын үйл ажиллагаа тэр ажил олгогчтой хянаж байгаа хяналт шалгалтын үйл ажиллагаа холбоотой байна. А дээр нь бас ажил хийж байгаа хүний одоо хайхрамжгүй үйл ажиллагаатай ч холбоотой. Монгол улсын эрүүгийн хууль 183 дугаар зүйл аюулгүй ажиллагааны журам зөрчих. Уул уурхай, барилга, түнжлэн, тесэрч дэлбэрэх аюул гарч болзошгүй үйлдвэр бусад аж ахуй нэгж байгуулахад аюулгүй ажиллагааны журам зөрчсөний улмаас хүний амнаас хохирсон, бусад хүнд хор өршиг учирсан бол тодорхой албан тушаал эрхлэх, үйл ажиллагаа явуулах эрхийг нь 3 жил хүртэл хугацаагаар хасах буюу хасахгүйгээр хөдөлмөрийн хүсний доод хэмжээг 51-аас 250 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний төгөргөөр торгох, эсвэл 5 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэнэ. Тэгэхээр эцсийн эцэст бол одоо бид амьд явбал улсын наадам үүснэ гэж. Маш олон сайхан юм үзэж үр хүүхэд ач хүчээ үзэх. Чиглэл зоригтой сайхан амьдрах болцоо манай нийгэм бий өгвөл бий. Харамсалтай нь ингээд амьнасаараа алдаад ингээд дахир дутуу болоод ингээд насаараа ингээд зовлон шаналт байна гэдэг бол одоо манай нийгмийн хамгийн одоо эмгэнэлтэй үйл явдал учраас энэ дээр туйлын хянуур болгоомжтой хариуцлагатай сонор соргог цаг мөч тутам анхаарал тавих ёстой асуудал яа харахгүй мөн учраас хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн тухай хууль гарч үүнийг амжилт хэрэгжүүлэх ин төлөө ажиллаж байгаа юм аа. Манай өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна.